Аризона мужийн Феникс хотод 1963 оны хаврын сэрүүхэн шөнөөр хуульцсан салбарт түүх болон үлдсэн нэгэн ноцтой хэрэг үлдэгдсэн байна. Ил өдөр Луис Н. Джеймсон гэх 18 настай охин өөрийн ажилдаг Paramount кино театрын хөнгөн зууш борлуулах зэгт уртсгсан цагаар ажиллахаар очсон байна. Түүнийг таних бусад хүмүүс өөрийг нь Ер бусын бүрэг чимхийн нэгэн хэмээн тодорхойлдогч энэ түүний ааш цан гэхээс илүүтэй хөнгөн зэргийн оюуны хомсдолтой нь холбоотой байлаа. Луис Н.-ийн уртсгсан цагаар ажиллах шалтгаан Дэлхийн 2 дугаар дайны талаар өгүүлэх Урт өдөр нэрт кино байсан агаад 3 цаг гаруй үргэлжилдэг маш урт кино болж таарав. Арай гэж ажилд арсны дараа сүүлчийн автобусанд сууж гэрийнхээ ойролцоо буугаад алхаж байтал нэг машин араас нь дагаад байгааг мэдэрчээ. Удалгүй машинаас үл таних хэрэг бууж ирээд амийг нь дарж машины арын суудлал руу дүлгэн суулгаж гар хөлийг нь хүлсэн байна. Уг үл танихэр нь Эрнесто Артуро Миранда гэгч байсан бөгөөд 23 насны төрсөн өдөр нь болохоос хэдхэн хоног дутуу байхад дээрх бусрамг хэргийг үлдэж буй энэ байлаа. Тэрээр Мексик цагаачдын гэр бүл төрж багада ээжигээ алдсан тул аав нь дахин гэрэлсний улмаас гэрийнхэнтэйгээ таарамжгүй харьцаатай болсон байна. Улмаар 8 дугаар ангиасаа эхлэн гэмт хэрэг зөрчилд холбогдох болж муж дамжин хэрэн тэнүүчилсээр эцэст нь айрам далбгааж амьдралаа өөрчлөхөөр шийдсэн байна. Харамсалтай нь айрам далбгааж байхдаа харуулын цэгийг эзэнгүй орхиж яваа зогсохгүй. Энэ хугацаанд усан дуржгүй эмэгтэйг нууцаар харж бэлгийн дур хүслээ ёс бусаар хангаж байсан нь баригдаж 6 сар ад бахаасны эцэст ичхүүртэйгээр хөөгдсөн байна. Цэргийн албанаас хөөгдөд удаагүй байхдаа Твайла Хоффман гэх 2 хүүхэдтэй ахинг насны нөхрөөсөө салсан эмэгтэйтэй хамтран амьдарч удалгүй дундаасаа охинтой болсон байна. Биеэрээ битүү шивэстэй хотын захын хүнсний бухлагт цагаар ажилладаг түүнийг таньж мэдэх хүмүүс нь азгүй амтан хэмээн ярилцдаг байна. Эрнесто Луис Н.-ийг эзгүй зүйлд аваачиж хутаг тулхан хүчнэсэн байна. Луис Н. юу болоод байгааг бүрэн ойлгоогүйч хутгалуулахаас айж хүчирхийлүүлж буугаа ойлгож байв. Үүний дараа Эрнесто түүнийг гэрийнхэн ойролцоо буулгаад ич хүргүүгээр миний төлөө залбираарай гэж хэлээд явж чадав. Хүчин давтсан төрхтэйгээр гэртээ орж ирээд юу болсныг гэрээхэндээ хэлснээр гэрээхэн нь энэ тухай цагтаад мэдэгдэж түүнийг эмнэлэгт үзүүлсэн байна.